2010 оноос хойш 254 төсөл хэрэгжснээс ердөө нэг төсөл амжилттай болсон нь таван толгой гашуун сухай чиглэлийн төмөрт зам юм. Концессийн гэрээний дагуу хэрэгжүүлэх төслүүдийн хэрэгжилт хангалтгүй дээр төсөвт томоохон дарамт учруулдаг. Тиймээс концессийг бүрэн халж төр хувийн өвчлөлийн түншлэлийн тухай хуулийг өргөн барихад бэлэн болжээ. Барилга барид төр чахаж төсвөө өрөнд оруулдаг тогтолцооноос шалтгаалж зөвхөн концессийн төлбөрт төсвөөс дараах байдлаар эргэн төлөлт хийгдэж ирсэн. 2010 оноос өнөөдрийн хүртэлх хугацаанд нийтдээ 7 ур байгууллага дамжиж төсөвт ирэх дарамт нь 2 их найдаар тоологдсон концессийг цаашид төрч хувь хөвшилж үргэлжлүүлэх боломжгүй болсон байна. Цаашид концессийн хувь хүчингүй болж төр хувь хөвшлийн түншлэлийн төв байгуулагдаж ерөнхий сайдын харьяанд орохоор болсон байна. Баярх шилжүүлэгтэр бол ер нь эрсдэлт одоо төсөв дээр энэ татвар төлөгчдийн мөнгөн дээр л эрсдэл нэрч байгаа. За баярх ашиглах шилжүүлэгтэр бол түншлэл хийж байгаа хоёр талаас хамтарч байгаа хамтрагчдын тэр эрсдлийг маш нарийн одоо тодорхойж эрсдлийн тодорхойлоод тэр эрсдлийн хуваарлах хин ямар эрсдлийн үүрхэн гэдэг нарийн хуваарлж үүрэг хариуцлага жишээлбэл ийм эрсдэл байх нь гэдэг ойлголцоо за энийг чи хариуцсан шүү энийг би хариуцсан шүү гэж хувааж авч байгаа л үйлдэл баг. Төрийн одоо дэд үтцийн хэрэгцээг бол хангахын тулд зөвхөн одоо төсвөөс болон зээл тусламжаар бол энийг хийгээд байгаа төдийлөн бас бололцоо нь бол баг. Тийм болохоор хувийн өвчлөлийн хөрөнгө оруулалт шинэ санхүүгийн одоо механизмыг бүрдүүлж оруулж ирэх хувийн өвчлөлийг хувийн өвчлөлт энэ зах зээлийг нээж өгч хувийн өвчлөлийн хөрөнгө оруулалтыг оруулж ирж хувийн өвчлөлийн төвшөлтөд одоо сайн менежмент сайн технологиг одоо хэрэгжүүлэх зорилгоор энэ хуулийг бол боловсруулад улс их хурлд өргөн бариад хэлцээ явж байгаа. Төрийн хийх ёстой нийтийн зориулалттай бүтэц нийтийн үйлчлэгээ зэргийн хувийн өвчлөлтөд хамтарч ийнэ. Ингэхдээ түншлэгчтэй байгуулах гэрээний дээд хугацаа нь 30 жил болж гэрээ байгуулах эрхийг засгаас олох юм. Засгийн газар төсвийн ачааллыг хуваалцаж байгаа учраас хувийн өвчлөлийн бизнесийг хамгаалж өгөх юм. Жишээ нь зам барьж байгаа л ойр орчмынхын 50 км радиуст өрсөлдөхөс хэмжээний замын зөвшөөрөл улсаас олохгүй байх гэх мэт. Харин нийгмийн чиглэлд бол өртгийг нь тооцоод улс үйлчлэгийг нь худалдаж авна. Төр хувийн өвчлөлийн түншлэлийн гол 3 төрөл байж нэг төрөл нь хэрэглэгчтээс төлбөр хураамжийг авах, нөгөөх нь төрөөс төлбөр хураамжийг төлөх, гуравтх нь бол хосолсон гэсэн яг ийм олон улсын жишг одоо нэгдсэн үндэсний байгууллагаас гаргасан жишг хуулиар бол ийм гурван төрлөөр хэрэгждэг. Хувийн хөвшилтэй гэрээ байгуулахдаа төслийн нэр жагсаалт төдийхөн зөвшөөрөл олох бус, техник эдийн засгийн үндэслэл нь бэлэн, нийгмийн эдийн засагт ач холбогдолтой төсөлд гэрээ байгуулна. Барих ашиглах шилжүүлэх хувьбраар гэрээ байгуулж улсын төсөвт ирэх дарамтыг бууруулахар зорьсон байна. Мөн хувийн хөвшлийн хөрөнгө оруулалтыг хамгаалах заалтууд багтсан гэлээ.